Ингээд 2024 оны 4 сарын 16-наас 4 сарын 30-ны хооронд дэлхийд даяар нийт 399 шинэ Diamond Master цолтон төрснөөс Монгол орноос нэг цолтон Diamond Master шинээр төрөн гарсан байна. Ингээд шинэхэн Diamond Master уран тогс таныг тайзнаа урьж байна. Diamond Master-ийн өргөмжлийг тусгаалan Пак Хангил ерөнхий захирал гардуулах болно. 오늘 특별히 다이아몬드 마스터 승급 증서를 박한글 회장님께서 주시겠습니다. 무대 위로 박한글 회장님 모시겠습니다. 큰 박수 부탁드립니다. За, Пак Хангил захирал маань гарч ирж байна. Тусгаалan Diamond Master-ийн өргөмжлийг Пак Хангил захирал маань гардуулах болно. Өргөмжлийн агуулгыг уншиж танилцуулъя. 승급 증서 내용 읽겠습니다. Та өөрийн итгэл үнэмшилтэй, тууштай байж Атомигийн бизнесийг чин сэтгэлээсээ урам зоригтойгоор хөгжүүлснээр Атомид хүлээн зөвшөөрөгдсөн Diamond Master болсон тул энэхүү өргөмжлийг олгов. Ерөнхий захирал Пак Хан Гил. За, бүтээгдэхүүний өргөмжлийг гардуулан өгч байна. Ерөнхий захирал маань. За, бүтээгдэхүүнийг бас мөн адил гардуулъя. Photo time. 1 2 3, Атоми. За, Пак Хангил захиралтай баярлалаа. 네, 회장님께서 자리에 이동해 주시기 바랍니다. За, уран тогс шинэхэн Diamond Master-ыга микрофоны өмнө урьж байна. Сэтгэлээ хэлнэ үү хэмээн. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Шинэхэн Diamond Master цолтой Александрын уран тогс байна. Би багш мэргэжилтэй, 26 дахь жилдээ ажиллаж байна. Атомын компаниг хамт ажиллаж байсан багшигаа Солонгос улсад байхад нь мэдээлэл авч Атомын бизнес гишүүнээр элссэн билээ. Атомын компани нь Монголд нээгдсэнээс хойш өөрийн төрсөн эгч болох Уран чимгийн хамт Атомын One Day семинар, Атомын амжилтын академид тасралтгүй сурж, бизнесээ илүү сайн ойлгож мэдсэн. Атомын дэлхийн хэмжээний бизнес болон өргөцний зэрэгцээ, Атомын маркетингийн төлөвлөгөө, бүтээгдэхүүн нь маш их таалагдсан учраас Атомын бизнес гишүүн болох шийдвэрийг гаргасан. Би хувиараа оёдол урлангаа хийж хүмүүст хичээл заадаг билээ. Миний хийж байгаа ажил нь, мэргэжил нь хэдий сайхан ч гэсэн би хийж чадхаа болохоор орлого минь зогсох учраас Атомын бизнес бол тасралтгүй олдог орлого бизнес юм а гэж мэдсэн. За, миний мөрөөдөл бол Монгол үндэсний уран хатгамлын урлантай болох мөрөөдөлтэй. Цааш дараагийн мөрөөдөл нь бол гэр бүлээрээ аялах мөрөөдөлтэй. Цаашдаа олон сайхан спонсоруудтайгаа хамтарч Шаран улс цолондоо хүрэхийг хичээж байна. Надтай хамтарч баг болж ажиллаж дэмжиж байгаа хамт олон спонсорууд, найз нөхөддөө чин сэтгэлээсээ баярлаж талархаснаа илэрхийлж байна. Хөдөлмөрлөж чадвал амжилт ар араасаа үргэлжилсээр байх болно. Сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай. Амжилт, амжилт, амжилт! За, шинэхэн Diamond Master-тай баярлалаа. За, суу